Өнөөдөр бид Улаанбаатар хотынхоо 380 жилийн түүхтэй ойн босгон дээр хотоо 2040 он хүртэл хөгжүүлэх хөгжлийн ерөнхий төлөвлөгөөг батлуулсан, батлуулахаар ажиллаж байгаа. Мөн 2030 он хүртэл Улаанбаатар хотыг хөгжүүлэх хэтийн зорилт, хөгжлийн стратеги төлөвлөгөөгөө боловсруулан тодорхой шалгуур үзүүлэлтээр салбар бүрийн хөгжлийг хэмжих замаар богино хугацаанд үр дүнтэй хөгжил дэвшлийн суурийг тавих, улам бэхжүүлэх зорилготой ажиллаж байна. Энэ хүрээнд нийтийн тээврийн цогцолыг нэвтрүүлэх, хотын төвлөрөл саарлыг төвлөрөл одоо бас лийг сааруулах, за мөн одоо шинэ хот байгуулалтаа эхлүүлэх ажлуудаа эрчимтэй судлаж гадаад дотоодын мэргэжилтэн архитектор төлөвлөгчидтэй хамтран ажиллаж байна. Энэ хотын хөгжил цаашаа ямар замаар, ямар хугацаанд, ямар түвшинд хөгжих ёстой вэ гэдэг бол зөвхөн Улаанбаатарчуудын төдийгүй бүс нутгийн хөгжлийн асуудалтай салшгүй холбоотой учраас бид энэ асуудалд нухацтай, нарийн тооцоо судалгаатай оролцох ёстой. Эдгээр ажлуудыг хийж хэрэгжүүлэхэд мэдээж бидний хамтын ажиллагаатай хотуудын туршлагаас суралцах, аль болох цаг хэмнэх, хөрөнгө хэмнэх хамгийн шилдэг бөгөөд хамгийн тохиромжтойг нь Улаанбаатар хотод нутагшуулах нь бидний зорилго юм.